Бүрэн 82 насны сонсож байгаа энэ ам чин олон хүмүүсийн хүндийг бий болгож бас албан хүчин сэлэгдсэн энэ болдын ажил бид өөрийнхөө боловсролыг хөдөө нутгийн хэрэгжүүлж байгаа бусад хөдөө аж ахуйн үйлчлэлтийн ийм золиос шүү. Хоёр хаалга хаагаарай байж байгаарай. Яг эхлэн ихээр хаалга ангайлгана. Эхлэн ихээр цагаа өгнө. 1 2 3. Эхэл! За, энэ хонь гарах энэ хашааны үйл ажлыг бол хариуцсан хүмүүс байгаа. Тэгэхээр одоо энэ бол яг бай одоо нэг хол гишгүүлэлгүй бариад авлаа. Тэгтэн зэрэг оноонд нэг их нөлөөлөл бас байхгүй. За, Говь аймгийн Дарив сумын харийн малчин Батмагнаа Говь аймгийн Ихсэн нуур баг гэж байгаа. Ихсэн цэнхэр нуур гэж төрийн тахилгатай ноён сутай хайрхныхаа зүүн өмнөд мэлмий дор байдаг ийм сайхан нуураа. Энэ сайхан нутагт олон жил мал сүргээн дуулан маллаж Монгол улсын аваргын малчин цолыг хүртсэн Батмагнаа. Айгүй амжилттай биш. За, мөн Өвөрхангай аймгийн Хужирт сум Шанхи дулаан хайрхан нар нутагтай Цэрэндорж мөн л одоо авьяас билэг ажил үйлсээрээ манлайлж Монгол улсын аваргын малчин цолыг хүртсэн ийм хүмүүн. Дорнод аймгийн Баян-Уул сумын харьяат Монгол улсын аваргын малчны хөвөн аймгийн аваргын малчин Лхагвадорж авьяас билгээрээн тэргүүлж шөвгийн дөрөв чанаран үлдсэн. За, Төв аймгийн Баянхангай сум хуучнаар ярих юм бол Атрын сангийн аж ахуй. За, энд бол одоо сүүлийн үед хонин сүргээр алдартай нэлээн одоо хол гадаадын шилмэн сайхан үйлдвэрүүдийг бий болгон өсгөж үржүүлж байгаа нутаг бол Баянхангай сум. За, Баянхангай сумын малчин залуу малчин шүү. Гамбаяр маань одоо өчигдөр бол рекорд тогтоосон. 2 минут гарan 3 минут дотор ер нь бол уламжлалт арга ажиллагаагаар нэг хүнийг хяргаж байлээ. Тэгэхээр цахилгаан хайчаар дундаж хяргаж байгаа хүнтэй ер нь тэнцсэн ингэж хяргасан шилдэг сайн залуу бол Баянхангай сумын малчин Гамбаяр байгаамаа. За, манай оролцогчид анхаараарай. Одоо хонио хяргаж дуусчаад өчигдрийнх шиг хүлээхгүй. Шууд арагшаа дараагийн хонио хяргаж эхэлнэ. Ойлгосноо? Шууд хяргаж дууслаа, цааш нь тавилаа, дараагийн хонио шууд хяргаж эхэлнэ. Шүүгчд маань ард байгаа учраас хянан тохиолдуулан та бүгдийнхээ одоо оноо дүгнэлтийг цэцэн мэргэн өгч байгаа. За, тэр хэн бэ? Батмагнаа юу? За, Говь аймгийн Дарив сумын малчин Монгол улсын аварга малчин Батмагнаа нэг хонио хэдэн минут байна? 2 минут 30 секундэд бараг амжуулчлаа. Энэ бол өнөө цахилгаан хайчтай ер нь дийж байна шүү. Ийм хурдан хариж байгаа. За, тэгэхдээ нэгийг үгүйсгээд нэгийг сайжруулж байгаа юм биш ээ. Зүгээр ер нь зүгээр хугацаад ярьж байгаа юм тийм. За, Гамбаяр маань эргүүлсэн байгаа. Нэг сайхан шар халзан хүн таарсан. За, манай Цэрэндорж бол одоо улаан толгойтой галтар хүн таарсан юм байна. Энэ хоныг бол манай малчид өөрсдөө сонгож байгаа юм. Манай хянагч шүүгчд бол нас хүйсийг нь заагаад өгсөн тэр хашааны аман дээр энэ чинь болохгүй, энэ чинь болно. Ноосны бүрэн дүүрний тухайд бол энэ чинь тэнцэн. За, Лхагвадорж юу? Лхагвадорж хоёр дахь хоноо хүлж байна. За, манай шүүгчдийн бүрэлдэхүүн дандаа эрдэмтэн доктор мэргэд бол ажиллаж байгаа. Дандаа хөдөө аж ахуйн салбарт энэ яваа насаа зориулж буй эрхэм мэндэтэй алдартай сайхан хүмүүс бол ажиллаж байгаа. Монгол улсын зөвлөх мал зүйч хөдөө аж ахуйн шинжлэх ухааны доктор Арилдээ бол энэ одоо уламжлалт арга ажиллагаагаар хонь нослох энэ үйл явцыг, энэ уралдаан наадмыг бол шүүх үйл ажлыг тэргүүн.